Төсвийн байнгын даргаар томилогдож байгаатай холбогдуулаад, сонгогдож байгаатай холбогдуулаад бас ирэх 7 хоногт яаралтай бас одоо энэ сангийн сайдын мэдээллийг сонсох хэрэгцээ шаардлага байна. Энэ улсын хэмжээнд энэ улсын төсвийн төрийн байгууллагуудын үйл ажиллагаа, төсөв санхүү маш хүнд байдалд ороод байна. Өнөөдөр ер нь 12 сарын байдлаар 11 сарын гүйцэтгэлээр энэ улсын төсвийн орлого ямар байгаа юм? Гүйцэтгэл зарлага ямар байгаа юм гэдгийг нэг сонсож, мэдээлэл авч, засгийн газар ер нь ямар арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа гэдгийг мэдээлэл сонсохгүй бол орон нутгийн төрийн байгууллагуудын удирдлагуудаас маш их хэмжээний мессеж ирж байна. Ерөөсөө энэ 10 сар 11 сараас хойш ерөөсөө ингээд энэ төрийн байгууллагууд дээр цалингаас өөр гүйлгээ хийхгүй ийм болсон. Үйл ажиллагаа явуулахад маш хүнд болсон. Цалингаа ч бүрэн бүтэн тавьж чадахгүй байдал руу орчоод байна. Урамшууллуудыг олгохгүй гээд ингээд мэдэгдэл ирчихсэн байна. Ийм хүнд байдал руу энэ чинь одоо ямар төсөв ямар байдал руу орчоод байгаа юм бэ гэдгийг энэ их хурлын гишүүд ер нь яг хэр мэдээлэлтэй байна. Манай энэ сайд нар, сайд маань, салбарын сайд маань ингээд төсвөө батлуулаад явсан. Тэгээд л одоо болоо. Одоо энэ хугацаанд одоо бид нар 26 оны төсөв баталсан. Он дуустал хугацаанд ер нь яаж амьдрах юм? Эдийн засгийн ямар байдал руу орж байгаа юм? Энийг нэг одоо төсвийн байнгын хорооны дарга ирэх 7 хоногт өнөөдөр одоо даргын зэрэгцээ үйл хуралдана биз. Ирэх 7 хоногт байнгын хороон дээр хэлэлцээд мэдээлэл сонсоод шаардлагатай бол их хурал дээр асуудлыг авчирч хэлэлцэх, мэдээлэл сонсох хэрэгцээ шаардлага бодитоор үүссэн байна. Энийг ярихгүй бол өнөөдөр 25 оны төсвийн юу тендер одоо шалгарсан компаниуд гүйцэтгэлээ авч чадахгүй байдал руу орчихсон. Сангийн яамн дээр, нийслэл дээр, аймаг дээр гүйцэтгэлээ нэхсэн компаниуд боож өгөх гэж байна. А төрийн байгууллагын удирдлагууд, эмнэлгүүд болохоор аймаг сум, нийслэл дүүргийн эмнэлгүүд, улсын эмнэлгүүд чинь эрүүл мэндийн санхүүжилт нь дутуу дулимаг байхгүй, төсөв санхүү байхгүй гэдгээр тусламж үйлчилгээ доголдож эхэлж байна. Эм тарианы хүрэлцээ байхгүй байна. Сургуулиуд бүгд, цэцэрлэгүүд бүгд цалингаа гүйцэд тавьж чадахгүй оны эц рүү бүгд өр авлагатаа үүсгэж байна. Тэгсэн хэрнээ төсөвтөө багтааж ажил гэдэг ийм чиглэлийг дээрээс нь өгөөд байдаг. Өр үүсгэж болохгүй шүү гэдэг үүрэг чиглэлийг дээрээс нь өгөөд байдаг. Үгүй ингээд яаж ажиллах юм бэ? Яаж үүрэг үүсгэхгүй одоо байх юм? Татвар нийгмийн даатгал дээр маш олон тэрбум төгрөгийн, сая төгрөгийн алдагдaltaй өртөө болцсон явж байна. Тийм учраас энэ асуудлыг улсын их хурл онцгой анхааралдаа авч улсын их хурлын дарга энэ засгийн газрын мэдээллийг, сангийн сайдын мэдээллийг сонсож төсвийн байнгын хороо болоод чуулган дээрээ сонсож анхаарал хандуулахгүй бол одоо ингээд бүгдээрээ шинэ жилээр уур амьсгалцсан. Их багагүй шинэ жил хийгээд эхэлсэн. Ханиа томуу өчнөөн байж байдаг. Гэтэл энэ төсөв санхүүгийн байдал чинь амаргүй болцсон байх шүү. Энэ экспорт чинь үнэ чинь уначихлаа нүүрсний үнэ. Тэгээ бид нар цаашдаа ер нь маш хүнд байдал руу орж байгаа гэдгийг одоо хаа хаанаа анхаарч энийг мэдэрч байгаа бол хөдөө орон нутагт тэр өчигдөр Алтангэрэл сайдын хэлээд байгаа бензин шатахууны асуудал чинь байсаар байна. Сумын төв рүү, аймгийн төв рүү орж ирч чадахгүй болчхоод байна. Орж ирсэн нь буцаж чадахгүй болчхоод байна. Үнэн шүү дээ. Ямар арга хэмжээ авч байгаа гэдэг асуудлуудыг өнөөдөр ярихгүй бол маш хүнд болцсон байна гэдгийг одоо төсвийн байнгын хорооны шинээр томилогдож байгаа дарга энэ дээр бас онцгой анхаарал хандуулж ажиллаарай гэдгийг хэлье. За, өнөөдрийн хуралдааны дараа даргын зөвлөл хуралдана. Тэгээ Наранбаатар дарга, Сандаг-Очир дарга нар энэ төсвийн байнгын хороон дээр төсвийн гүйцэтгэлийг сонсох, нөхцөл байдлын талаар сангийн сайдын мэдээллийг сонсох шаардлагатай бол тогтоол санаачлах дээр анхааръя. Анхааръя. Тэгээ энэ Сандаг-Очир гишүүний саналыг даргын зөвлөл дээр ярья.